Өнөөдөр 10 сайхан хоньны шинэ шөл буюу шинэ сайхан гэдэснүүд гарсан шүү. Элгэн яам ороомогтой. За, эхний гэдэсийг ээж сайхан бэлдэж байна. За, үлдсэнгүүдийг эхнэр бид хоёр хийж дуусгана. За, манайх ингээд маш чанарын өндөр түвшинд хийдэг байгаа шүү. За, ингээд одоо чацраа буюу нарийн цусныхаа ингээд бүх булчирхаануудыг бүгдийг сайхан цэвэрлэж, за, Монгол түмэн маань, үйлчлүүлэгч түмэн маань маш сайхан зооглоход бэлэн сайхан цэвэрхэн сайхан гэдэсийг бэлддэг байгаа шүү. За, манай бүтээгдэхүүн бол их ажиллагаатай бүрддэг байгаа. За, элгэн ороомог хийхэд бол хоньны өлөнгөө одоо бүгдийг аваад сайхан угаад цэвэрлээд, за, сэмжээ бас сайхан хялгас ноосыг цэвэрлээд угаад цэвэрлээд, ингээд одоо сэмжээр ороогоод өлөнгөөр ороогоод хоньны элгэний ороомог гардаг. За, элгэн хиам хийхэд бол хоньны олгоо аваад олгоогоо сайхан цэвэрлээд угаагаад ингээд бас хийдэг байгаа. За, ходоодоо хүртэл баха уламжлалт Монгол аргаараа сэмжээр ороогоод, за, ингээд өлөнгөөр ороогоод ингээд сайхан хийдэг. За, энэ сэмжээ тэгээ ходоодныхоо дотор тал ер нь бүх таван цулаа одоо дотор гаднаггүй бүгдийг хялгас ноосыг түүж маш цэвэрхэн одоо үйлчлүүлэгч түмэндээ одоо чанарын өндөр түвшнийг хангасан маш сайхан одоо гэдэсийг цэвэрхэн сайхан бэлддэг. Дээр нь одоо хоньны хуухалсан толгой дахь амттай ингээд багцаар гардаг байгаа шүү. Хоньны шинэ толгой дахь. За, тэгээ анхаараарай манайхаа лөөвөр байгаа шүү. 50 22 42 11 11 гэсэн миний дансанд ганцхан мөнгөө энэ бусдаар өөр дансанд хийвэл та лөөвөрдүүлнэ шүү, манайхаа анхаараарай.